шүү. Сайднар орж ирэв. Харин сайднар байхгүй байна гэж. За би нүг яагаад. Чурал дасалт их харддаггүй. Та миний үгэнд юм дээр ороод. Би танд яг дэгийн тухай хуулийг уншиж өгч юм л да. Энэ барьж байгаад 25-10 нэгдүгээр хилцүүлэгт засгийн газрын гишүүд улсын хурлд ажиллаа шууд хариуцсан тайлгандаг байгуулгын дарга, үндсэн хуулийн цэцгийн дарга, шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга, улсын ерөнхий прокурорыг байлдуулах ба гишүүд тэдгээрээс асуулт асууж үг хэлсний дараа төслийг 2-р хилцүүлэлтэд үйлдүүлэхээр байнгын хороодо шилжүүлнэ гэж. Төсвийн хилцэгтэй холбоотой 25-10 гэдэг ийм заалт би танд уншиж өглөө. Өнөөдөр яг зааланд 8 сайд орж гарна л байна. Нөгөө олон сайд нараас ч. Ардснамаас энэ зааланд яг танхимд одоо 9 хүн байна. Ардснамаа гаралд. Ирэхэрж байгаа юм чи. Тэр энэ асуудал дээр та ямар нэгэн болзуурлах зүйлгүй энэ асуудалд анхаарлаа хандуулахгүй бол энэ төсвийг чи хилцэж болохгүй байна. Асуух асуултын бид нар одоо асуумаар байна. Тэгэхээр энэ дээр одоо анхаарлаа хандуулаач. Энэ нэгдүгээр хилцүүлэг явж байгаа эхний үн дээр ийм зүйлүүдийг асуух хэрэгтэй байна гэж. За. За би дараа ер нь бол төсвийн тодтгол хилцэж байгаа. Төсвийн тодтгол хилцэж байгаа үрэнд яагаад энэ одоо төсвийн тодтгол хилцэх болов? Яагаад орох орлого орохгүй байна гэдэг дээр бид нар анхаарлаа хандуулах хэрэгтэй гэж бодож. Бид нар нэг сар төсвийн тодтгол хийж байхад 5-7 төслийг хөдөлгөе гэж ярьж байсан. Ачууртын ордыг хөдөлгөе гэж ярьж байсан. Бүгд одоо манай Арснам гаралтайгаар зогссон шүү дээ. Өнөөдөр болохоор бол төсөв орлого орохгүй байна гэж байна. Арснамын доторх паракс бүлгэлүүдийг хэрвэл оруулаас болж энэ том төслөө зогссон шүү дээ. Өнөөдөр тэр гачуурд нь нийл нэн жанууд орцсон өчтөр үнсний төлөөсөөр бүтэн гарч ийлээ. 5-7 орд газар дээр танаа доторх бизнесийн бүлгэлүүдийг чи хэрвэлээс болоод энэ төсөл хөдлөөгөө. Энэ мэтлээ энэ төсвөө одоо ингээд тодтоход доод өгдөг. А цаана энэ төсвийн орлогыг дасалдуулсан төсөв хэлцүүрээнд хийгдэх ёстой байсан ажлуудыг дасалдуулсан энэ нөхцөлтэй яаж хариуцлага тооцох юм бэ гэдэг бид нар ярих хэвээр. Тэгвэл за төсөв ерөөсөө дасарчлаа. За ингээд тодчиход байгуул төсөв батлсны хэрэг утга агуулга алдагданаа. Би энэ хэд хэдэн зүйлээр асуулт асуух юм аа. Нэгдүгээр нь төсөв байгуулгад оны эцэст яг хэдэн төрөний Монгол улсад төрөний өртөө болох вэ? Энийг сангийн ам нэгдэж гаргасан юм байна уу? Өнөөдөр хөдөө орон нутагт явж байгаа Засаг дарганы тамгын газрууд чи бензингүй эмнэлгүй чи эми эргэлтийн сангийн хөрөнгөд бүгд өртөө дулааны өрт одоо захлааны өртөө ийм байдалтай байж байгаа. Тэгэхээр энэ төсөв байгуулгууд хэдэн төрөний өртөө байна вэ? Нэгдүгээр гаргасан зүйл байна уу? Хоёрт сая Өрөнгөө аймагт явж байгаад энэ үдийн цаг хөтөлбөр үндсэндээ зогсож байна. Бас хуультай. Өдийн цаг хөтөлбөрийн мөнгө 9 сарын 1-ээс хойш олгогдоогүй учраас манай аймагт бол нэлээд олон сумдууд дээр очиод уулзахад бол өдийн цаг хөтөлбөрийн юм бол ер нь зогсох байдалтай байна. Зарим нь энэ 7 хоногос зогсоохгүй бол одоо эхний аж ахуйн нэгжүүд нь өрөө нэхээ цуулахгүй байна гэж. 13 дахь сарын санхүүжилт гэдэг дээр тэр мөнгөний тавьчаад байгаа юм байна болоо сайда. Тэгээ одоо тэрний ирэх үг нь мэдэгдэхгүй. Зээлэр авч хэрэглээд тэгээ нөө сум орон нутагт зээлэр авахар цаад аж ахуйн нэгжтэй хүндрэлтэй учраас өдийн цагаа үндсэндээ зогсоож байна. Эн дээр одоо яг ямар арга хэмжээ авах гэж байна аа. Энд чинь уул нь бол төсвийн тодтол хийж явах үед үдийн цаг тавьцсан байх хэрэгтэй шүү дээ. Инжилийн үдийн цаг хөтөлбөр бол мөнгө дутах эсвэл юу гэж ойлгоод байгаа. Энэ юунаас болвоо? За би өмнө бас хэлжсэн Өрөнгө аймгийн багш нарын цалин үр дүнгийн урамшил 928 сая төгрөгөөр цогцолтож байна 12 сард. Энэ мөнгийг яаж зохицуулж оруулах вэ? Улсрлын яам дээр бодож байгаа юм байна уу? Сангийн яам хариуцах нэг. Тэгвэл одоо 12 сард бол манай Өрөнгө аймгийн багш нарын цалин бол ийм тодж байгаа. Сум сумаараа бол гаргацсан байна. За 1 минут сунгая. Татвар нэмэгдүүлэх замаар 61.8 тэрэм төгрөг төвлөрж байгаа. Тэрнээсээ 30 тэр одоо асими хурал зориулж их хүндтэй маян байх машин авна гэдэг юм. Тэр үнэн үгүй юу? Хэрвээ тэгэх гэж байгаа бол тэр мөнгөө тэр 61.30 тэрмээр авах гэдэг машина болоод цалингийн 80 тэрмийг гасж байгаа шүү дээ та нар энэ жил. Тэр лгөө шилжүүлж болохгүй юу? Үнэхээр энэ ард иргэдэд чинь худалдаа авах чадвар эрс борчаад байна шүү дээ. Энэ дээр одоо яг ямар арга хэмжээ авыг хэрэгжүүлэх гэсэн ядар бодож байгаа юм бэ? Гэсэн дөрвөн асуулт байна. За баярлалаа. Цодоо төрөвшнээ. Танд их баярлалаа. Түрүүн яг дигийн тухай хуулийг уншлаа. Энэ бол төсвийн хилцэх. Төсвийн хилцэхтэй бол бид нар шууд эхний хилцүүлэг маань бол асуулт хариулт явуу гэдэг санал хэлээ. Тэгээд дуусна. Тэр нэгэ бид нар хийчихсэн. Тэр үед нь бол одоо тавигдчих шаардлага. Одоо бол бид нар холбогдох
12 хуулийг хилчиж байна гэдгийг тодруулаад хэлчихье. За, мэнчилгээ дэвшүүлье. Мэнчилгээ дэвшүүлье. Анхны гүр хилний төвийн оюутнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Та бүхэнд сургалгын имжлэлсэн ирвэё. За, болор гүшүүн хариулт. Болор гүшүүн хариулъя. За, Содбаатар гүшүүний асуултанд хариулъя. Сайд нарыг бол орж ирэхийг шаардсан. А саяны хуулиар үнсэн дэгүүд одоо сэтсийн гишүүн прокурор эднийг бол авчир чадахгүй шүү дээ. Энэ асуудал биш. Холбогдох бүх хүмүүс нь байж байгаа нэгдүгээр хэлцүүлгийг хийсэн шүү дээ. За. За асуулт хариултаа явуулъя. Болор гишүүн саяны асуулт хариулъя. А өглөөнийхөө ирсээр явдیں۔ Зөвхөн үндсэн хууль зөрчиж байна гэсэн тийм залтыг хараад тухайн санал дээр санал хураалтанд оролцохоос татгалзаж гарах хэрэгтэй. Дэгийг уншаад өгчөхтөө. Дэгийн хуулийг уншаад өгчөхтөө. Дэгийн хуулийг уншаад өгчөх. Тий. Дэгийн хуулийг уншаад өгч. Хуульд өөр Өнөөдрийн хуулийн 13 дөрөвт эрдэмтэд холбоотой заалтаа байна. Хуульд өөрөөр заагаагүй бол энэ хуулийн 13 3-т заасан чуулганы нээлт, энэ хуулийн 13 3-т заасан хуралдаан эхлэхэд болон санал хураахад заавал бүрдүүлсэн байвал зохино гэд 13-ийн 4-т заасан эрцэг гэдэгч 13-ийн 4 нь болохоор хуульд өөрөөр заагаагүй бол энэ хуулийн 13 3-т заасан хуралдаанд тус бүрийнх нь бүрэлдэхүүнд хамрагддаг нийт гишүүний олонх нь хөрөлцөн ирсэн бол хүчинтэй тооцно гэж. Ерөөсө хэнийг ч мөрөөгөө аби зүгээр хууль дигээл бариад явж гин. Ингээд хуралдуулахгүй бол би дараашаар нь бас хурал даргал дэг зөрчсөн болно шүү дээ. За болор гүшүүн хариултаа авсан. Болор сайд хариултаа өгье. Болор сайд. За Содбаатар гүшүүний асуултанд хариулъя. За гишүүд маргаад явхай би дигээ бариад явуулъя. Болор. Нэмдэржээ хуйлыг гуйлуулгаад явхай явж ий. Болор. За. Сайн хариултаа шууд явуул. Содбаатар гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол ягхоо бид 2015 оны 1 сард төсвийн тодтогдол хийсэн. За тухайн үед сая Содбаатар гишүүн зөв хэллээ бид нэг том төслүүдээ явуулъя. Энэ ажлуудаа хий гэж бас хамтарсан засаг ажиллаж ирсэн. За харамсалтай нь бол энэ ажлууд яваагүй. Гадаад болон дотоод хүчин зүйлээс шалтгаалж төсвийн орлого бол тасалдсан байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо зайлшгүй одоо тодтогдол хийх шаардлага үүссэн. За энэний дагуу бол одоо тодтогдол оруулж ирж байгаа юм аа. За төсөвт байгууллагуудын хувьд бол ямар нэгэн байдлаар өнөөдөр бол сангийн яамд өрөө үсэн талаарх мэдээлэл бол ирээгүй байгаа. За өдийн цай хөтөлбөр тасалдаад байна. Энэ дээр одоо мөнгө дутагдаад байна гэсэн ийм мэдээлэл бол одоо салбарын яамнаас мэдээлэл ирээгүй байгаа. За тэр Maybach гэж одоо их яриад байгаа маа. Тэгээ энэ дээр бол бид нэр энийг одоо авах гэж татвар нэмж мөнгө татж одоо авж байгаа юм зүйл бол байхгүй. Энэ бол гадаад хэргийн яамны одоо зардал дээр энэ онд тавьсан байсан зардлаасаа тодорхой тооны автомашин авсан болтой юм билээ. Тэрвэл зүгээр ямар машин авсан гэдгийг бол сангийн яам бас. Эртөөд хариулт өгчөөс 80 биш ээ. Бид нар 8 машины тухай л ярьж байгаа гэж хариулт өгсөн шүү дээ. 5 машины тухай үл тий. Тэрнийг тоог нь тодорхой хэлж. Тодорхой асууж яхад тоог нь тодорхой хариулах шаардлагатай. Ажиг гайдас суусод байна уу? Тий. За. За болор гшүн. Болор сайд микрофон өгье. Содбаатар гишүүнээ тэр 30 машин ороод ирсэн гэдэг одоо зарим хэвлэл мэдээллээр бол бүр 50 гэж яриад байгаа. Магадгүй орж ирсэн байж болно. Гэхдээ энэ бол төсөвтэй ямар ч хамааралгүй. Төсөв дээр ямар нэгэн байдлаар ямар ч дарамт үзүүлээгүй ийм л зүйл байгаа. За манай гишүүд тэгээд шаардлагатай өдрийг шалгуулж болно шүү дээ.
улсын хурлын гишүүнийхээ бүрийн эрхийн дагуу гайл дээр чигсэн сүүлийн үед орж ирсэн бүх машиныг нь бол мэдээллийг авч болно шүү дээ. Тэгээ гайлын бүртгэл нь шаардлагатай бол ямар байгууллага, ямар болцлоор, ямар нөхцлөөр орж ирсэн энэ төр болгоноога бол асууж тодруулж байна. Их хурлын гишүүд чинь тийм давлгаа авахтаа бол бүрийн эрхтэй шүү дээ. За дараагийн гишүүн. Оюун хорлог гишүүн. Алга байна. Оюун хорлог гишүүн алга байна. Телехан гишүүн алга байна. Отгон Баяр гишүүн.